Үсгэл аймаг бол хамгийн олон мастай, хамгийн олон хүнтэй 6,254,000 толгой мастай. Тэгээ мал аж ахуйн салбар бол Үсгэл аймгийн одоо өмнө ч байсан эдийн засгийн том салбар, одоо ч байгаа. Цаашдаа ч гэсэн Үсгэл аймгийг бол энэ мал аж ахуйн чиглэлээрээ бол хөгжнөө гэдэг. Хөдөө аж ахуйн чиглэлд бол онцгой анхаарал бүх бодлого шийдвэрээ энэ рүү чиглүүл дэмжиж ажиллана. Хариуцлагатай малчин хөтөлбөр гэдэг үнэхээр чухал хөтөлбөр байгаа. Үнэхээр малчид хариуцлагатай байхад энэ Төв зах зээл, Улаанбаатар нийслэл, Дархан Эрдэнэтгэ төв суурин газар руу бид малын бүтээгдэхүүнээ эко болгож нийлүүлэхэд органик бүтээгдэхүүн хүнс хүнсний аюулгүй байдлын хөтөлбөрийн үрээнд бах нийлүүлэхэд хариуцлагатай малчин хөтөлбөр ус агаар мэт хэрэгтэй энэ хөтөлбөрийг дэмжиж ажиллаж байгаа. Одоо тодорхой сумдуудад очир ашиглах албаагаар одоо дамжуулаад хариуцлагатай нүүдэлчин одоо стандартыг нэвтрүүлэхээр одоо зорж ажиллаж байгаа. Тэгээд энэхүү хариуцлагатай нүүдэлчин стандартыг нэвтрүүлэх сумаар одоо манай бүрэн тогтох сум маань сонгогдсон. Эхний ээлжийн ажлууд одоо бүрэн тогтох сумд маань одоо хийгдээд одоо хэрэгжүүлж явж байна. За энэхүү хариуцлагын нүүдлийн стандартын хүрээнд одоо малын гаралтай түүхэн эдийн гарал үүслийг одоо тодорхой болгох зорилготой хүм одоо малчдын цагаан эдийнүүд маань одоо хариуцлагатай стандартын эхний одоо ажлууд одоо хийгдсэн. Одоо баркодчлуулсан. За тухайн стандарт нь юу вэ гэхээр одоо тухайн бараа бүтээгдэхүүнээр байгаа баркодыг уншуулахдаа одоо тухайн сумын аль багийн аль малчны одоо эко бүтээгдэхүүн гэдэг маань гараад ирж байгаа. Тэгэхээр эхний ээлжийн одоо ажил маань одоо амжилттай хэрэгтэй одоо гарал үүслийг тодорхойлох одоо ажил маань одоо цаашдаа нэлээ өргөн үрээнд бас сая төгтөө одоо зохион байгуулалт бах бид бүхэн бас хамтран ажиллана. Тэгээд бүрэн тогтох нутагт маань одоо эко бүтээгдэхүүн за ялангуяа одоо малын мах түүхий эдийн одоо гарал үүслийг одоо бид бүхэн тодорхой болгоно. За аймгийн засаг дарагтаа бэлчээрийн нэгдсэн холбоо гэрээ зөвлөхийн гэрээ байгуулсны дагуу манай сумын одоо хэмжээнд хариуцлагатай нүүдэлчин стандартыг бол нэвтрүүлэн энэ жил бол ажиллаж байна. Манай одоо 6-дорогийн малчин эрдэнчлэн гэр бүлийн одоо хүмүүс бол ерөөхдөө одоо энэ хүү мөшгө тогтолцоонд одоо ажиллаж мөн QR код буюу одоо малын гаралтай түүхийг стандартыг одоо нэвтрүүлэн ингэж ажиллаж байна. За энэ хүү кодоор одоо нэвтрж орсноор бол тухайн одоо айлын малын одоо гаралтай бүтээгдэхүүн нь ямар одоо бэлчээр ямар одоо ус ундаагаар ундаалсан мөн бас ямар им бэлтгэл тариагаар одоо хэрэгжилсэн нь бол одоо гардгаараа бас онцлогтой. Мэдээж одоо хүнс бол нэг номерт ирүүл байх хэвээр. Бидний хэрэгжилж байгаа хүнс ямар байх вэ гэдгийг бид нар өөрсдөө мэддэг. Энэхүү QR кодоор ороод юу хэрэгжилж байгаагаа бас мэддэг бай. Энэ бол бас ач холбогдолтой. Тэгэл энэ чинь хаанаас ч яваага чанартай байх юм бол хаанаас захиалал ингээд авах боломжтой болж байгаа юм байна. Тийм бүхэл ашиглалтын нэгдсэн ол байна. Бас зохион байгуулж байгаа төсөл хөтөлбөр хэрэгжиж манаас өмнө очсон. Одоо энэ цагаан эдэд гарах чинээс бэлчээрээс эхлээд ерөөсөө шууд ашиглаж эхлэх юм бэ. Бэлчээрийн өвс ногоо урмал ямар байх нь тэрнээсээ эхлээд тэрийг эдсэн мал ямар эсвэл тэмцэл гарах уу. Тэгээд тэр чинь эрүүл хүнс ургамал эдсэн малаас эрүүл хүнс харна гэдэг нь одоо тодорхой болохоор тэгээд ингэж гарах юм байна. Тэгээд энийг одоо манай сум баг хороо бүгд дэмжиж энийг ажилламаар юм байна. Эрүүл аюулгүй хүнс гэж яриад байгаа юм бол одоо эндээс энэ мал энэний ерөөсөө тэр QR код ерөөсөө нэг үндэсний юм болохоор зэрэг малын бэлчээр ашиглалтаас хамгийн чухал нь гарах юм байна гэдгийг одоо энд мэдэж авчих. Сум орон нутаг бүгд анхаарал тавьж ажилламаар юм байна. Ерөөсөө малчид ерөөсөө өөрснөө ч энэ дээр анхаарлаа тавьж хандж ажилламаар юм байна. Бэлчээрээ л маш зөв ашигламаар юм байна. Тэгээ нэгдүгээр хүн очиад юу яачдаг тахлалт өгч харсан тахлалт байгаа газраас чинь юу урах уу гэдэг нь тодорхой. Тийм болохоор ийм зөв зөвтэй ажил хэрэгжиж байгаа юм байна гэж өдөрнө газар дээр нь үзэж гээ. Өдөөний марчтын сүү цагаан дээр нь бүхэл бүтээгдэхүүн нь ингээд QR кодоор чанартай чанаргүй бүх юм нь ингээд тодорхой юм байна. Тэгэхээр өнөө эрүүл аюулгүй хүнс гэдэг л одоо энэ дээр хэрэгжиж эхлэх юм байна гэдгийг л одоо энэ дээр өөрсдөө анхаарлаа тавих юм байна. Би эрүүл хүнс эрүүл цагаан дээр борлуулна гэх юм бол ерөөсөө малынхаа бэлчээр маллаж явах удаа анхаарахад шууд энэ эрүүл хүнс гарах юм байна. Тийм, тэний үнэ тийм, тэний батлах одоо энэ QR код боллоо.